Миний нэрвэл дорно гэдэг. Багын нэрвэл үлчи баяр гэдэг. Миний өвгөө Аппл дөмчиг доор гэдэг. Миний Аппл дөмчиг доор ихүү. Манайх нэвэл ада Чингсийн Алтуургийн Жинкэн хойчс. Овгавийн үе болоход бол Алтуургийн 31-р үе болж байгаа. Миний Аппл ада 30-ад оны үеэс эхлээд Сүнд баран гошуундаа засаг ноён байсан. Тактан Сүнд баран гошуунд 16-р үеийн засаг ном байлаа. Тэгээд бол та бол одоо ямар сухан грин сургамжлаар сургаан хүмжлэр дамжаад бол одоо ямар сухан хэр төвшөнд хөрж ямар сухан ажил амьдралд бол гарч байсан бай. Үүний тухай нэг дүгн ярина уу? Би багасан бол манай гэр бүлд бол амгаачтайгаа, мөөмтэйгаа, ах ахчтайгаа хамт өссөн хүн. Манай амьдралд бол өвгөө, миний аппл байсан гоё, дэргэд бүр байсан гоё. Манус Шилэнгол нутагтаа ирснээс хойш Шилэнголдөө амьдарсаар байж, 18 он болоход би өндөр дундаа төгсөөд Шилэнгол аймгийн Хөөцөр гошуунд Сөхөтнөр оцсон юм а. Тэр үеийн одоо чаг үеийн урсгал бол одоо Сөхөтөн хөдөө боох их өрнөлт болж ирсэн. Яг тэр үеэр хөдөө боос юм а. Аа тийм. Төвнөөс залгаад бол одоо ямар шихан ажлыг бол хийж байсан бай. Сөхөтнөр бол хөдөө 2-3 жил байсаа. Тэгээд дараагаар нь бол Ардын багш болсон. Ардын багш. 18 онд өндөр дундаа төгсөөд Хөвөөчөр гошуунд хүрсэн. Аа. Хөвөөчөр гошуунд одоо Сөхөтнөр очоод хөдөө бүр хөдөө очоод малчин болсон. Аа. Тэгээд 70 оноос бол Ардын сургуульд байгуулагдаад Ардын сургуулийн багш болсон. Эргээд 72 оноос бол одоо Сумны сургууль, Гошууны сургууль, тэгээд Энматер бол багшийн адлын бол 2-р жил хийсэн. 28 жил хийлээ багш.